багц мэдээгээд боллоо. Улсын хурлаар хөдөлмөрийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг хэлэлцэж байгаа бол за энэ 7 хоногт багтаан хуулийг эцлэн батлах юм байна. Тэгвэл үйлдвэршний эвлийн хорооноос төслийн зарим зүйл заалтээр саналын зөрүүтэй байгаахаа илэрхийлээд байгаа юм аа. Тухайлбал ажилчдын ажил хаях эрх үүрэг, ажлын ачаалал, амралтын хуваарьтай холбоотой асуудлыг эргэн харах шаардлагатай гэж үзсэн байна. Хуулийн шинжилсэн найруулгын төсөл салбаруудаас үл хамааран ажилчдын ажлын ачаалал, амралтын хуваарийг харгалзан, ээлжийн амралтын хоногийг 2 байх заалтыг тусгажээ. Одоогийн хуулиар 1-3 хүртэлх жил ажилласан иргэн жил тутам 15 хоногоор ээлжийн амралтаа эхлэх хэрэгтэй байдаг. За харин 5 болон түүнээс дээш жил ажилласан иргэнд амралтын хоногийг 3 хоногоор үе шаттайгаар нэмэгдүүлэх хуульчилгээ. За энэ зохицуулалт ажилчдын ачааллыг тэнцвүүлж чаддгүй буюу шинээр ажилд орж байгаа иргэдэд ачаалал үүсэх, цаашлаад хүний эрхийг ялгуурлан зөрчиж байгаа нэг хэлбэр гэж үзсэн байна. За иймд ээлжийн амралтын үндсэн хугацааг 20 хоногоор тогтоож, за харин ажилласан жилийн нэмэлт хоногийг үүн дээр нэмж тооцох боломж бий гэж харж байгаа юм аа. Нийтдээ одоо шинэ ажилд орсон ч гэсэн өмнө олон жил ажилласан ч гэсэн ер нь үндсэн ээлжийн амралтын хоног бол 20 хоног байх. Энэ үл ялангуяа хөдөлмөрийн харилцаанд шинэ орж байгаа за тухайн одоо байгууллага аж ахуйн ер нь хөдөлмөрийн харилцаанд 6 жил хүртэл одоо ажиллаж байгаа залуу ажилтнуудын хувьд бол энэ бол маш том болцоо. Шууд ороод одоо 15 биш 20 хоног ээлжийн амралтыг эдлэх энэ эрхийг үл нээж өгч байгаа. Тэгээ энэ хүрээнд бол бас бид асуудлыг тавиад явж байна. За засгийн газар эзэдийн байгууллагын хувьд бол нэмэлт ээлжийн амралтын хоногийг хамтын тухайн байгууллагын хамтын гэрээгээр шийдвэрлэх бүрэн бололцоо бол бас давхар байгаа гэдгээр бидэнд бол бас энэ тайлбар мэдээллийг үл өгч байгаа. Яг хөө энэ үл нэг талаас бол гарц мөн үг үл мөн. Ажлагчдын эдийн засгийн идэвхтэй салбараар навч үзвэл 60 орчим хувийг үйлчлэгээний салбар бүрдүүлж байна. За мөн хөдөө аж ахуйн салбар 25 хувийг, харин уулуурхаан хүндүүлвэрийн салбарын ажилчид 23 орчим хувийг бүрдүүлжээ. Дотоод нийт бүтээгдэхүүнд үзүүлэх нөлөөллөөр уулуурхаан салбар 80 хувийг эзлэж байна. За гэсэн ч уурхаан салбарын ажилчдын ажиллах нөхцөл 20 харьцаг нь 10 гэсэн системээр явагддаг буюу 20 хоног уурхаад ажиллаж 10 хоногийн амралт эдэлдэг байна. За үүнд амралтын хугацаа хангалтгүй, харин ч ажлын ачааллын хувьд 800 гаруй цаг илүү ажилладаг байна. Тэгвэл уурхаан ажилчдын хуваарийг 14-ийг харьцах нь 14 байх сандлыг хуйланд тусгажээ. Энэ салбарын ажлагсад гэрээсээ 20 хоног хол хөндөй ажиллаад гэртээ ирж нэг 10 хоног амраад 20-10-ийн системээр явжсэн. Дийлэнх одоо уулуурхаан одоо байгууллагууд. Тэгээ энэ байдал нь эхний одоо 3-4 жил бол ер нь бас асуудал байх та. Ягаад гэвэл цалин өснө нь бол илүү цагийн өснө нь бол энэ ажлын гормоос болж нэлээ нэмэгдсэн. За сүүлдээ бол энэ байдал одоо ямар байдалтай болсон бэ гэвэл гэр бүлийн хэмжээний нийгмийн асуудал болж явсан. Энээс болж одоо нэлээд одоо гэр бүл салалт ялангуяа энэ уулуурхаан салбар нэлээд өндөр нэвтрэлтэй байдаг энэ өмнө говч юм уу ийм аймагуд дээр гэр бүлийн салалтын асуудал нэлээд өндөр хэмжээнд очив. Үндэсний статистикийн хороноос гаргасан судалгаагаар аж ахуй нэгж байгууллагын 86.2% нь 1-9 ажилтнтай бол албан бус салбарт нийт ажиллагчдын 17.6% буюу 220 гаруй мянган хүн ажиллаж байна. Хөдөлмөрийн зах зээлийн эрэлт нийлүүлэлтэй харьцаа сүүлийн 5 жил алагдж ирсэн нь хууль эрх зүйн орчинтой холбоотой гэж үзжээ. Монгол улс хамгийн сүүлд 1999 онд хөдөлмөрийн хуульд өөрчлөлт оруулснаар өнөөдөр хүртэл хүчин төгөлдөр мөрдөгдөж байна.